Шарын голынх нь нилээн духтаа үзэж байна да. За хамгаалагчийн хөлнөөс хажуугаа шугамар гарсан. За эргээд шарын голын 10 дугаартай бүрэн учир тавсанд оруулж байна. За энэ удаа онцгой нүрэн шугамар гарсан. За эргээд хамгаалтанд шилэн эргээд довтлогоон шилжин. За футзалны тэмцээний ерөнхий үйлдэгч Adidas BTF компани. За олон төрлийн спортыг дэмждэг энэ компани бол энэ төрлийн энэ футзалны тэмцээний ерөнхий үйлдэгч зарилж байгаа. За мөнгөн тулгын довтлогоо. За хажууд нь дамжуулсан эсрэг үеийн хамгаалагчийн өлнөөс бөмбөг хажуугаа шугамар гарсан. За ер нь үндсэнд бол үеийн тохиогийн хамгаалалт нь шилжсэн. Шарын голынх нь довтлогоо шилжсэн байна. За хаалганаас 20 м-ийн зайтайгаас цогт хаалган дээгүүр гарлаа. За эргээд хаалгач таа эрдэнэс бөмбөг товлолтонд орж байна. За алсын дамжуулалт төдийл оновч толсонгөө. За товлолтын дооны ярьцаа 2-1 ярьцаатай эхний голыг Мөнхбаатар оруулсан. За тэнцээний голыг Сэрмэн Баяр 4-р минут 11-р минутанд оруулсан. За сүүлийн голыг бол одоо Уин тухагийнханд автгаан шилж оруулснаа 2-1 хэлцээтэй өсөж байна. 12 дугаартай. Тэгэлж цаа илгээд автгаан шилжсэн нүүрний шугам өмбө гарч байна. За тавлтын тооны хэлцээ 2-1 хэлцээтэй буин тухаг өсөж байгаа. За шарын голын довтлогоо огцон мэрэгэд хүчтэй зөксөлтийг хийж байна. За бөмбөд хүрч байна да. Бөмбөд хүрч байна да. За хажуугаар өмбө гарч байна. За тавлтын цаг дуусахад 2 минут 30 секунд хугацаа үлдсэн байна. За энэ бол тавлтын 1-р үеийн цаг байгаа. За Монголын футзалны супер цум 2013 тэмцээн энэ жилийн сүүлчийн тэмцээн. За ойсон бүр дээш нүлгөө зогч байгаа харагдан ба. За 4 дугаартай тоглогчийн цогт дээшэ гарсан байна. За энэ хаалгачтай бас л мөргөлдчлөө. Энэ хаалгач бол хоёр дахь мөргөлдөж байна. Та хэд мөргөлдсөн байна? За шарын голын багийн эзэн Батлуулга менежер Батэр 2 минутын хугацаа. За Өөрөмж Эрдэнэний сэргийн газрын багийн засгалжуулагч Ганбаатар, багийн менежер Туя. За энд мөргөлчснийг харцгаа. За энд хэвгэн мөргөлчсөн юм байна. За энэ удаашруус өвшгөл үзэгч сайн харагдж байгаа. Уцаалны спорт хурдтай явдаг учраас одоо энд бас сайхан үзүүллээ. За энд имч очсон байна. Одоо өмнөх тоглолтууд уу юу интернэшнл буйн тухай багийн тоглолтон дээр одоо интернэшнл багийн хоёр тоглогч бэртсэн нэг тоглогч хүндэтлээд шахат уусан нэг тоглогч нь одоо эрчим багийн бүрэлдэхүүн тоглолтод төгөлтрийн үед одоо мөргөлдөөнөөс болж унаад за энэ интернэшнл баг бол энэ удаагийн тэмцээний хүрэл медалийн төлөө тоглолтод тогсох одоо хүн дутсан учраас хүрэл медалийн төлөө тоглолт өнөөдөр болоогүй. Шууд хүрэл медалийг бол одоо өрсөлдөгч болох шууд авсан байгаа. За энэ хоёр багийн тоглолт бол тоглолтын цаг дуусахад цаг зогссон байна тийм ээ. Цагийг зогсоо. За бохир цагаар явдаг. За сүүлийн 1 минут цэвэр цагаар явдаг. Дүрмэрийн удаагийн футзалны тэмцээн зохиогдж байгаа. Үзэгч та бүхэндээ би түүх ярьжсэн футзалны спорт 1990-ад оны дунд үеэс Монгол оронд эхэлсэн. За өдгөөгийн шиг энэ жижиг хэмжээтэй стандартын бөмбөг, стандартын талбай байгаагүй шууд сургуулийн зааланд тэмцээний хийдэг байсан. За анхны улсын авралчлал тэмцээн 1999 он Сэлэнг аймагт зохиогдсон. Сэлэнг аймгийн баг тамирчид авралт медаль олчихсон. Тухайн үед гадаа тоглолтод бидний ярьдгаар одоо Адидас фирмийн том 100-ийн алаг бөмбөг гэж ярьдаг байсан. Тэргээр тоглож одоо ойлттай тоглож ирсэн бол өдгөө одоо футзалны спорт стандартын дагуу явагддаг болжээ. За хаалгач зүгээр тоглолт эхэллээ. Тоглолтын цаг явсан. За буян тахагийн тоглогчийг талбаа төгсгөхдөө одоо хойноос хажуугаас хавчиж унагсан гэж үзэж хаалт шүүгч торгуулийн зөвлөлтийг өгч байна. За эндээс буян тахагийн тоглолтыг яаж шийдэх нь вэ? За Мөнхбаатар хууралт хийсэн боловч амжилттай болсонгүй эргээд. За 3 дугаартай мөнгөн тулгын давталгаа бөмбөгийг дарсан. За энэ футзалны спорт бол хөлдөр бөмбөгийг тогтооно. Өөртөө ашигтай хөдөлгөөнүүд их юм. За өөрөө тууж яваа зөвхөлтийг хийсэн бол төдийлө хаалга онцлсон. Улан баярын давталгаа байсан байна. За эргээд буян тухай Дэлхийн сэргийн газрын баг тамирчдын давталгаа эхэлж байна. Зарим нэгэн ерөнхий газрын спортыг дэмждэг. Болов сагсан хөлбөмбөгийн спортыг одоо маш их дэмжиж ажилладаг хамт олон байгаа. За буян тухай эцэгтэй ерөнхий газрын баг тамирчдын нөтө Ганбаатар засгалжуулж энэ удаагийн тэмцээнд оролцож байна. За булангийн зохиол шарын голын баг тамирчид. За шарын гол бол хоккейч нар алдартай. Монголын хоккей уул уурхай бол яхахгүй шарын гарал байж идэв. Шарын гол 1 минут дархан багнуур гээд одоо хоккейч нар алдартай. Хөлбөмбөгийн спорт бас оршууд байсан учраас өндөр түвшинд өгчсөн. За тоглолтын 1-р сүүлчийн минут. За шугамаар хар зогсонгүй. Шугамаар хар зогсонгүй. Шугамаар хараагүй. Шугамны дотроос зогсон учраас бөмбөг ураг шарын гол тогтлоо шилжиж байна. За хаалгач шууд бөмбөгийг дагуулад татгаад гаргасан. Хажуу шугамаар гарсан. Тоглолтын цаг дуусахад 1-р үеийн цаг дуусахад 40 секунд хугацаа үлдсэн байна үзэгчдээ 40 секунд хугацаа. Тоглолтын тооны хайрцаа 2-1 хайрцаатай. 99-ийн ерөнхий газрын буян тохоог тоглолтын тооны хайрцаг шигшээ тоглолтыг өшөөлж байна.
За 13 дугаарта амар мөнх талбад орж ирсэн байна. За амар мөнхөө зөксөн мөнх хамгаалагч чиглэнээс гар зөксөн. За багийн ахлагч 3 дугаарта мөнгө үеиг талбад гарч ирсэн байна. За мөнгө үеиг Монголын лиг авралт шалгаруулах тэмцээн Хоч Парс багийн бүрэлдэхүүн тоглож лиг авралт шалгаруулах тэмцээн төрүүлжсэн спортын мастер цолтой. За Монголын ахмац мастеруудын нэг үеийн тухайн багт орч байна. За энд алдаа гаргасан бол бас хүчтэй давтлаа шийдчихэ. Ийм богино зайд алдаа гаргасан алдааг бол одоо багийн ахлагч мөнгөнд тулг бол маш хурдтай ашиг хурдтай ширүүн давтлаа шийдчихэ байна. Тоглолтын цаг дуусах өгч байна. За ингээд тоглолтын 1-р үеийн цаг дуусах 1-р үеийг 99-ийн ерөнхий газрын буян тохой 2-1 харьцаатайгаар өшөөчилж байна. За энэ бол одоо үнэхээр 1-р үед одоо хүчтэй олон давтлагаануудыг хийсэн 99-ийн ерөнхий газрынхан бол 2 цаг дуусах. Энэ одоо алдаа хийгээд алдааг ашиглаж байгаа хэсэг таавах харж байна. Багийн ахлагчид одоо тэр хойноос гараад энд бүмгийг тасалж орж иж хүчтэй давтлагааныг хийсэн. За ингээд тоглолтын тооны харьцаа 2-1 харьцаатайгаар энэ тоглолт өндөрлж байна. За 5 минут завсарлаад за эргээд шууд нэвтрүүлэхдээ эргээ орцгоон. За энэ хооронд харин үзэгчдийн дундах тэмцээнийг зохион байгуулахаа. За үзэгчдийн дундах тэмцээнийг зохион байгуулах юм байна. За үзэгчдийн дундах тэмцээнд одоо ямар тэмцээн зохион байгуулах нь одоо энд үзэгч таахын туудахгүй тодорхой олон ямар ч гэсэн хөлбөмбөгийн спорт учраас жонглортой цохилттой тэмцээн байх бах. Энэ удаагийн үзэгчдийг бол маш их анхаарч үзэж байгаа. Үзэгчдийг урамшуулна гэдэг бол хөлбөмбөгийн спортын гол үзүүлэлт байдаг. За талбад мэдээж хэрэг үзэгчдийн суудлаас тамирчдыг гаргаж ирж цохилтыг хийх болов яах вэ? Ингээд ерөхийн өвдөлтөгчдийн шагналыг гардуулах хэрэгтэй. За эндээс үзэгчдээс за энд удаашруулсан хөдөлгөөнүүдийг таавах харж байна. За энд удаашруулсан хөдөлгөөн талбаан дунд хэсэгт одоо буян тохойгийн багийн тоглогчийг хоёр талаас нь хавшиж унагсан байна. За үндсэндээ бол энэ уналтууд энэ түлхэлтүүд бол одоо их байгаа. Футзалын спорт бол одоо одоо манайхан хоорондоо ярьдаг контактгүй их түлхэлт байхгүй. За зөвхөн биеэ бөмбөг тоглогч хоёрын завсар авчирч бөмбөгийг авах ёстой. За энэ улмаас одоо өнөөдөр бол одоо 2-3 тоглогчид төрөл медалийн төлөө тоглож ирсэн байгаа. За энэ үзэгчдийн дундах тэмцээний зохион байгуулагч гэж ашиг байна. За тэмцээний зохион байгуулагч Adidas BTF ерхий ивент тэмцээний зүгээс тэмцээний одоо хөлбөмбөгийн сонгогчдын дундах тэмцээний ивент гэж шагналыг гардуулах юм байна. За 3 тоглогч талбад гарахаар болж байгаа шүү дээ. За 3 үзэгч талбад гарч ирж байна. За энд харж байгаагаар одоо мэдээж хэрэг энд футзалын ордонд хөлбөмбөгийн ороход хөлбөмбөгчд хүрэлцэн ирсэн байгаа. За энэ өмнө тоглож ирсэн хэсгийн тоглолтууд тоглож хожигдсан багаас 4 тоглогч гарч ирж байна. За энэ талаа эрчим клубын тоглогч Чинбаатар харагдж байна. Эрчим клубын шилдэг тоглогчдын Чинбаатар, Ариусын дасгалжуулагч Жаргал сайхан харагдж байна. За нөгөө тоглогч нь одоо интернэшнл клуб тоглож ирсэн Континентал клубын тоглогч Батсүр гарч ирсэн байна. Континенталын мөнхөрд. За континенталын мөнхөрд нь гарч ирсэн байна. За энэ завсар үзэгч таагандаа бас төрүүчийн давталгааны гоолуудыг харуулж байна. За буян тахагийн давталгаа. За энд бол үнэхээр ашигтай дамжуулт өгсөн. Нэг эсрэг хоёр гараад наа суулгаа тоглогчдөө бүгд яг тааруулж өгсөн. За наанаас давталсан тоглогч маань харин. За энд үзүүлэлтүүдийг таа ухаар харж байна. Дэлхийн шилдэг бол одоо Барзилийн хөлбөмбөгч Роналдо бол ийм үзүүлбэрүүд хийдэг байсан. Үзэгч таа бүхэн бэлгэнэ мэдж байгаа. За энэ ямар 5 минутын завсарлагаар бас үзэгчтэй уулзах хүнд бол ямар арга хэмжээг зохион байгуулж байгаа гэдэс хамтдаа харцгаая. Мэдээж хэрэг бөмбөгтөө хаалгатай хөлбөмбөг тоглоно. Тэгэл нэг нь ялж шагналыг авах хэвээр. За сонирхолтой сайхан тоглолт, сонирхолтой завсарлагыг энд хийх баха. За хаалган дээр очиад ус байрлуулчихж байгаа байна. За энэ тэмцээний ерөнхий үйлдэл чи хужир тус юм байна. Тэмцээнд орж байгаа бүх тамирчдыг хужир тусаар хангаж байгаа юм байна. За энд төвийн шугам дээр бөмбөг тавьтсан. Иргэд 5 тоглогч байгаа учраас за унахнуугүй юу. За эхний тоглогч онсонгүй хаалганы гадуур. За ерөөсөө энэ усыг онсон үнэн ерхий үед чи шагналыг авах юм байна да. Тодорхой юм байна. Тодорхой юм байна. За 5 тоглогчоос эхний тоглогч цогсон. За дараагийн тоглогч гарч ирсэн. За энэ одоо онч мэрэгэн гэдэг л тэмцээн юм байна. Хөлбөмбөгийн хамгийн гол зүйл бол мэрэгэн онох. За яг хажуугаар гарлаа та. Маш сайхан үзүүлж байна даа нэг. За Чинбаатар Спортын мастер Чинбаатар, за хөлбөмбөгийн эрчим клубын давтлагч, лигийн 6 удаагийн аварга, шилдэг давтлагчдын нэг. За хэр азтай байдгийм бэ? Эндээс харцгаая. За хажуугаар гарчээ. Хаалга нэг 40 см-ийн зайтай баруун талаар гарч байгаа харагдаж байна. За энэ мөнх эрдэн. За Конталогийн хаалгач мөнх эрдэн байна. За. За зөксөн бүр хаалганы газар яваад төлөө бөмбөг. За энэ Аришогийн засгалжуулагч Жаргал сайхан. За анх нь үгүй. За энийг оноод энэ шагналыг хий авах вэ?
За харцгаа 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 хажуугар гарч байна. За энэ таван тоглогч нэмэлтээр зөвхөн юм уу өөр хүнийг дуудах юм уу? За энэ таван байл юм байна л да. Үндсэндээ торгуулийн цохилт гэдэг нэртэй сонгон шалгар болт гэж нэрлэж болох юм. Тавуулаа онсонгүй. За жижиг юм өмгийг онно гэд. За энэ чи явчих шиг болоо. За хажуугар гарчлаа. Хажуугар гарчлаа. За үзэгч та охин ч гэсэн одоо гэртээ энэ сайхан тийм шоу нэвтрүүлгийг гэртээ хийж болох нь байна. Бүгд тавиад бүгдөө юм оноо. Нэг нэгэ шагнуул гоё л байна. За энэ дэс нэг л худлаа зэрэг ямар итгэхгүй зөхөд байна энэ. За спортын мастер Чинбаатар. За үзэгчдээ шуугаад л байна энэ. За ердөө энэ хитэл хэцүүлтэй. Ойролцоогоор 38 гэдэг чи аа онсон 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 онсон. За үзэгчдээ спортын мастер Ахмад мастер Инх баяр мастерийн хүү Хууч Найрамдлын баярын тоглож байсан Инх баяр мастерийн хүү Чинбаатарын удаа авч спортын мастер гэрүүлээс энэ тэмцээний завсралгаар хийсэн. За шоу ялагч тодорч байна. За шагналыг Adidas PTF-с гартуулах бах. За дахин нэг шагнал байгаа юм уу? Дахин нэг цохилтыг хийх гэж байгаа шиг байна. За 5 минут. За хоёр шагналтай байна. За энэ дэс харцгаая. Хөлийн дотор хэсгээр зүүн хүлээрөө зохицоо. За Аривсийн жаргал сайхан. За ямар ч ялагчаар Чинбаатар тодорцсон байгаа. За энэ ойролцоогоор талбай маань 38 м гэдээ бодохоор хуваахаар 19 м юм байна. Төвийн шугамаас 19 м-ээс савта усыг ононо. За ийм тоглоом байх нэ. За ингээд оноогүй учраас бас дааг нэхсэн юм байна. Дааг нэхээд спортын мастер Чинбаатар шагналыг гардаа авч байна. За эрчим клубын довтлогч лигийн 6 удаагийн аврах Монголын хөлбөмбөгийн ууг маструудын нэг Инх баяр мастрийг хөө Инх баяр мастер 1970-80-аад оны үед Найрамдлын ойрын Нишгшавагийн довтлогчоор тоглодог байсан Казах хэмээх хочтой Инх баярын хөө Чинбаатар Чинбат хоёр бол хоёулаа Монголын хөлбөмбөгийн лиг тоглодог. Энэ удаагийн тэмцээнд Чинбаатар одоо бага дэмчгээр бүрэлдсэн ирсэн байна. Ингээд оновчтой мэрэгэн зохилтоор Adidas PTF компани тусаа шагналыг гардаа авлаа. Шагналыг за Adidas PTF компани менежер Наран Чимэг гардуулаа өглөө. За ингээд тоглолтын 2 дугаар үе эхлэхэд бэлэн болж байгаа. За тамирчид маань 5 минут амраад авсан. Тоглолтын тооны харьцаа 2-1 харьцаатай. Буян тухайн баг тамирчид энэ тоглолтыг өшөөсж байгаа. За үзэгч та бүхэнд сануулх үднэс тоглолтын эхний голыг Буян тухайн довтлогч Мөнхбаатар тоглолтын 4-р минутанд оруулсан. За энэ удаашч сүмчлэг гараад ирлээ. За энэ сүүлчийн голны довтлогооны шарын голын довтлогоо 3 эсрэг ганцаараа гараад зүүн тишээ дамжуулсан. Цохол таалахчаа саагдаад эргээд Шарын голын довтлогч цайхан голыг оруулсан. Ингээд тоглолтын дооны ярцэг 1-1 ярцаатай болсон үзэгч тав гэж санаж байгаа. За энэ голын дараагаар Цэрмбин 12 дугаартай тоглогч Буян тухайн тоглогч тоглолтын дооны ярцэг 2-1 ярцаатай болсон. Ингээд Mongolian Futsal Super Cup 2013 тэмцээний шигшээ тоглолт эхэлж байна. Шигшээ тоглолтын 2 дугаар үе эхэлж байна. Тоглолтын дооны ярцэг 2-1 ярцаатай. Зүүн тал тоглож байгаа шар өмсгөлтөө Шарын голын баг тамирчид, баруун талын улаан шаргал өмсгөлтөө баг тамирчид. Энэ удаагийн тэмцээнд оролцож байгаа 90 нисхи ерөнхий газрын баг тамирчид байна. Тоглолтын дооны харьцаа 2-1 харьцаатай. За Мөнхбаатар тэнд одоо бүмгийг тоглолтод оруулах юм байна. За 90 нисхи ерөнхий газрын тоглоо. За энд эргэж шарын голын баг бүмгийг шилжсэн. За 90 нисхи хаалгач гаан эрд бүмгийг алсын шидэлтээр. За маш сайхан таслалаа да. За маш тайван тоглооныг эхэлж байна. Баруун жигүүрээс зүүн жигүүр рүү шилжсэн. За төв рүү дамжуулал. За эндээс цохиндоо цохин дараа туурчлаа цохондоо яг цохилт ирлээ. Маш хүчтэй цохилт байла. Хаалгач амжилттай хамгаалсан. Буян тухайн хаалгач гаан эрд амжилттай хамгаалж байна. За булангийн цохилт. За хоёр хамгаалагчийн дундуур хүчтэй гэсэн. За буян тухайн 16 дугаартай тогтсон. За энэ цохилт. За хаалганы жон цохилт. За маш хүчтэй цохилт хийлээ дээ. 4 дугаартай тоглогчийн цохилт. Сайхан хүчтэй цохилт явлаа. Шарын голын За шарын голын давтлагаа үргэлжилж байна. За энэ буян тухайн бүмг шилжсэн. За жигүүрийн давтлагаа нөгөө талд байна да. Яг л өглөөдөө. Мөнхбаатар зөвхөн. За жоо хотцсон шүү. Жоо хотоо зөвчлээ. Хамгаалагч яг хүлээ тавьчихлаа. Хамгаалагч мөнгөнд бол хүлээ тавьсан. За спортын мастер Мөнхбаатар. За яг л очсон тоо. Тогтоосон. Иргэд бүр хоош нь. За энэ ансаас өчтө зөвхөн юм да. За энэ. За маш тайван хуурч юм да. За хаалгачтай мөргөлдчихжээ. За энэ шүүгч ямар шийдвэр болох нь харцгаая. Ойн алдаа гарсан байна. За эмч дуудсан. За мөргөлдөө их гарч байна да. За Мөнхбаатар хаалгач эсрэг. За цаг зогссон байна. 2 дугаар үеийн тоглолт эхлээд 1 минут 58 секунтын хугацаа өнгөрсөн байна. За тоглолтын дооны харьцаа 2-1 харьцаатай. За яг юм.
За энэ дуудашруулаа харцгаая та. Тогтоосон хоошин дамжуулсан за энэ холоос гүйжрээ цохиолоо гэсэн дундуур нь эсрэгийн хамгаалагч орж ирээд бөмбөгийг тастаа тоош нь өсгийтсэн гэсэн хэдий ч эндээс харин бөмбөгийг өөрөө тогтоогод хууралт. За эндээс харин Мөнхбаатар оцсон хаалгач гарсан Мөнхбаатар зөгсөн за энэ мөргөлдөв. Яа харахгүй л одоо яг тогтолтын явцсан мөргөлдөв байна та. Маш сайхан харууллаа. За баярлалаа. За давтлахаас ирвэж байна. Шарын голын давтлахаа үргэлжлүүлж байна. Зүүн тишээ дамжуултыг өгсөн. За бүр хоошин бөмбөгөө аваад бөмбөгөө бариад эхэллээ. За хоошин авдаг тактик бол багийн эсрэг огийн хамгаалтыг нэхтэйг одоо арилгах ёстой. За эндээс за энэ тарил за иргэний сэрхий газрын 10 дугаартаа тоглогчийн Ганбатын зөвлөгчтэй зөвлөлт байлаа. Хаалганы гадуур гарч байна. Арын бүсээс өөрөө орж ирэх зөвсөн. За мөнгөн тулах шарын голын багийн ахлагч бөмбөгийг авч юм. За хаашаа дамжуулах вэ? За өлгөө дамжуулчлаа. За эндээс дамжуулт хийсэн боловч толгоогоор дамжуулсан боловч хажиг шиг орж байна. За Ганбат бөмбөгийн тоглолтод оруулна. За даваа сүрэн бөмбөгийг авч дамжууллаа. За энэ ишгэрхи газрын 16 дугаартай тоглогч Цогтбаатар байна. 12 дугаартай даваа сүрэн. За ер нь тоглолтын тооны хэрцээ 2-1 хэрцээтэй. Тоглолтын 2 дугаар цаг эхлээд 2-3 минутын хугацаанд ч байна. За хоошин дамжууллаа. Өөрөө тууж байгаа хоошин дамжуулчих байна. За энэ зэрэг хараад байгаа иргэний нисхийн ерхий газар өөр юм бүстэй хамгаалалт руу орцсон байна. Шарын голынх нь нэг оноо илүүтэй учраас товтлоход илүү анхаарал тавих шиг байна да. За дахиад товтлохоо багийн ахлагчаас эхэлж байна. За 10 дугаартай товтлогч пүрүү очирж бөмбөгийг авч байна. За дунд уржаа гарах нь нэг хамгаалалт байна да. Иргэд иргэний нисхийн газар бөмбөг шилтсэн. За Мөнхбаатар бөмбөгийг зөвхөн сүүлийн талбаар оруулчлаа. За 2-2 гэсэн хамгаалалт хийж байна. За ер нь хамгаалчаад байгаа юм байна да. Шарингол хамгаалчаад байна. За шарингол товтлоон чилчээд ирээс за энэ алдаа гаргасан да. Алдаа гаргасан. За дунд мөргөлдөө. За явцын дунд мөргөлдөө гэж тооцсон байна. Товтлоо үргэлжлүүлж байна. Шарингын бүрэн учир зүүн тишээ дамжуулт хүчтэй зөвхөн. За хамгаалагчийн өлмөөс гарсан байна. За торгуулийн зөвхөн. Булангийн зөвхөн тийм. За булангийн зөвхөн шууд явцлаа ерөөсөө. Тэж дээрээ тогтоогоод яг хаалгачийнээс толчлаа да. Толцсан толцсон толцсон яалчгүй толцлаа. За улан баярын давталгаа байсан байна. За иргэний нисхийн ерхий газрын давталгаа. За 12 дугаартай даваа сүрэн. За энэ тоглолтын 3 дахь голыг оруулсан зүүн жигрүүлүүд амжуулт Мөнхбаатар. За Мөнхбаатарын цохол тажиг шугамар эсрэг хамгаалагч өлмөөс гарсан. За тооны харьцаа 2-1 харьцаатай байгаа. За дамжуулт. За хэсэгтээ 4 тоглолт хийж хожиж гарч ирсэн багууд. За шарын голын давталгаа.